За манай хөдөөч хуям ялангуяа энэ мал эмнэлгийн тал дээр маш сайн ажиллаж байгаа гэж ингэж бас хэлхийг хүсэж байгаа. Яг гэвэл энэ Монгол улсын 200 гаруй улс сумд тарцсан байсан малын гоц салбар төвчин өнөөдөр ингээд 50 байдал руу шилжиж байна гэдэг бол бас сайн зүйлээ. Гэхдээ одоо 50 байжгаад хамаг ажлаа төлөвлөе явж итэл гинт одоо бас нэг газраас гараад ирэхийг үгүйсэхгүй. Тэгэх юм бол эргээл одоо энэ олон жилийн энэ олон үеийн хөдөлмөр үнгүүтнэ. 2018 онд одоо би одоо энэ хэлэм дутлаад байгаа энэ энтхгийн вакцины асуудлаар тухайн үеийн хөдөөжихийн яамны удирдлагуудад бас орон нутгад ажиллаж байхдаа хэлж бас янз бүрээр хэлүүлж исэн. Тэгэхээр энэ вакцины чанар гэдэг асуудал дээр онцгой анхаармаар юм билээ. Тэгэхээр энэ ямар улсын ямар вакцин бидэнд таарах уу гэдгийг. За хоёр дахь нь орон нутгад ингээд ажиллаж явах үед яг энэ нөгөө орон нутгад энэ мал эмнэлгийн асуудлыг хариуцах ёстой нөгөө хөдөө аж ахуйн тасаг, үржлийн тасаг энэ хүмүүс маань ямарч боловсон хүчингүү байгаа гэдэг бид бүгдлэгнээ мэдчихэ. Энэний ямар шалтгаан байгаад байгаа юм бэ гэхээр бүгдийг нь одоо нөгөө тээзэн ангил руу оруулаад заавал төрийн албаны шалгалт өгдөг ийм юм руу оруулцгаар тийшээгээ ус залуучууд нэх орж өгөхгүй байна. Тэгэхээр хувийн мал эмнэлгээ байгуулад гарна гэсэн сонирхолтой ингээ яваад байдаг. Тэгэхээр энэ тээзэгийн энэ заавал байх нэг төв болгоод тэгээ одоо Монгол Улсын засгийн газраас хэрэгжүүлж байгаа шин сэргэлтийн бодлогын хүрээнд мөн одоо нэр үхий гишүүд бас энэ орон нутгад ажиллаж байгаа хамгийн газрын алба хаагчид 5 жилийн урамшуулал ярьж байгаа. 2023 оны улсын төсөвдөр орон нутгад ажиллаж байгаа төрийн одоо байгуулгын хаагч нарт бас 20% урамш нэмэгдэл олгох юмнууд яригдж байгаа. Энэ цаг үед энэ тээзэ байхгүйгээр гэхдээ төрийн захиргааны ангилалд байгаа шиг цалин урамшууллынх нь асуудлыг шийдэе явуул бас болох юм болов уу гэж ингэж бас харагдаад байгаа маа. Тэгэхгүй бол яг энэ мал эмнэлэгтэй холбоотой, энэ үржил селекстэй холбоотой, энэ тарилга ариутгалтай, угаалгатай холбоотой асуудлууд бас эзэн гүйцснээс болоод магадгүй энэ бас өвчин дэлгэрэхэд нэлээд гол хүчин зүйл болсон ч байж магадгүй. Сумын засаг дарга бол хөл хорой тогтоохоос өөр нарийн эмийн бол бас тэр болгон мэдхгүй л байгаа юм л да. Хоёрдугаар дараагийн нэг асуудал бол одоо өнөөдөр бол би бас мал эмнэлгийн ерөнхий газрын даргаыг энэ малчтын зөвлөгөөн дээр та нар одоо хүн хүчээ бэлтгэ гэж бас өргөтэй хэлж байгаад нь би бас сонсоод суужсан үеийн үед бас баяртай байгаа. Тэр орон нутгад яад гүйхээр бас яг нөгөө талаас нь хүндрэлтэй юм гараад идэг нь одоо залуу малчид цөөхөн болцсон үед нь ганц нэгээрээ өхөр малаа хариулж байгаа үед угаалгад бас оруулахад их төвөгтэй байдаг юм байна. Хүн хүчин дутагдаад байдаг юм байна. Тэгэхээр энэ угаалгын хөлсөн дээр тэр ажлын хөлсийн цуг оруулаад ингээ явуул бас яадаг юм болоо. Орон нутгад энэ нилээ яригдаад байдаг учраас би ярьж байгаа юм аа. За нэгдүгээр тэн боловсон хүчин дээр ийм зохицуултууд хийх бололцоо байгаа юу гэдэг дээр. За дараагийнх нь бол энэ махны экспортын асуудал дээр бас үнэхээр одоо бас хүнд хэцүү үеийг бид бүхэн туулж байна. Одоо гадаад зах зээл рүү гарахаар Монгол малын үн маш өндөр болох гэдэг. Дотоодоо бид нар гаргаж чадахгүйгээс болоод энэ сая гарын хүний өрхөө орлого шууд одоо нэмэгдээд ингээ яваад байж одоо боломгүй санагдаад байгаа маа. Тэгэхээр энэ квот гэдэг зүйл ер нь яг ямар учиртай ийм зүйлүүд байт юм бэ? Яг ямар хідэн аж ахуйн нэгж квот аваад ингээ ажиллаж ийт юм бэ? Энэ өнөөдрөөс ер нь яваад эхэллээ дээ. Амьд мал гаргалаа гэж ингэж яригадаад байгаа. Тэгэхээр энэ асуудал ер нь цаашдаа амьд мал гаргах юм уу? Яах вэ? За миний авсан мэдээлэлээр бол хүнсний аюулгүй байдлын үндэсний зөвлөл 10 сарын 3-нд баха бог малын одоо гарах квот байхгүй болголоо гэдэг ийм одоо бас шийдвэр гаргасан юм билий. Тэгэхээр энэ тал дээр яг энэ чиглэлийн бизнес хийх аж ахуй нэгж байгууллагууд юу яах юм бэ? Юу гадаад одоо худалдан авах талтайгаа бүх одоо нөхцөл энэ өвчин 20 цаар энэ бүх зүйлээ тохироод бас худалдан авах гэрээ хийсэн энэ аж ахуй нэгжүүд энэ рүү орж болох юм уу? За маш чухал асуулт асуулаа. Болорчлон сайд хариулъя. Идэрбат гишүүн энэ хөдөө орон нутгийн болгосон хүчин дутагдaltaй байна гэд. Үнэхээр энэ дээр бид нэр их хурлын гишт хуулинд өөрчлөлт оруулмаар байна. Хуучин бол одоо сургууль амжилттай төгссөн хөдөө аж ахуйн дээд сургууль амжилттай төгссөн залуучуудыг бол шууд л авдаг байсан нэгдлэн сангийн аж ахуй. Одоо бол ТЗ-гийн шалгалт өгнө, ерөнхий бол тусгай шалгалт өгнө гэд. Тэгээд тэрийн чинь сургууль төгсөж очисон хүүхэд тэр болгон хүлээгээд суухгүй. Аа тэгээд тэрэндээ тэнцээ чи үгүй ч их цаг хугацаа зарцуулдаг. Хичнээн сарын. Тэгээд нөгөөдөө чи ажилгүй байхаас ажлын байр ирээд нийслэл рүү босч जैन. Энэ бол хөдөө орон нутгад боловсон хүчин тогтохгүй бас үндсэн шалтгаан юм. Тэгэхээр хөдөө орон нутгийн онцлог байдлаа харгалзаж тэр
ТЗ-ийн шалгалт гэдэг ерөнхий болон тусгай шалгалтыг бол одоо хөнгөвчлэх, төргөвчлэх одоо ямар асуудал байна эсвэл авахгүй байх уу орон нутгад. Энэ асуудлыг бид хуулиар оруулмаар юм. Тэгэхгүйгээр зарим аймагт одоо сумнд нь 9 10-аараа мэрэгчлэн байхгүй шүү дээ. Эн чинь нэг хөдөө аж ахуй боловсон хүчин ингээд дамжаад тэнд хөдөө орон нутгийн хөгжил айгүй гай болж байна гэдэг бас хэлэх байна. Энийг бид хөндөх цаг нь болсоо. Энэ дээр бас одоо асуудлыг бас хаана ярьсч оруулъя гэдэг бас хэлэх байна. За тэр яг энэ мал эрүүлжүүлэх үед манай энэ шүлхий янз бүрийн бусд өвчний үед бол тарилга туулга ихэд хүн хүч алдахгүй их зовоож ийсэн. Нөгөө залуучууд нь одоо бас нилээ үн цэнтэй байдаг. Ялангуяа энэс болж бол бас тодорхой хугацаа алдчих гад асуудал нилээ хүндэрж ийсэн гэж манай мал эмнэлгийн газрын дарга хэлж дээ. Тийм учраас орон нутгийнхан бол та нар өөрсдөө бол хүн хүчээ бэлтгээ энэ тал дээр цалин урамшуултаа ч гэсэн ууж холбож өгч бэлтгээ гэсэн асуудлыг бол энэ зөвлөгөөн дээр хэлсэн байгаа. Махны экспорт хүнд байгаа. Яг үндэ бид нар махны экспортлог ярьж байна. Яг өнөөдрийг хүртэл мах экспортлох асуудлаа олон улсын жишгийн дагуу хийгээг байхгүй юу? Гадны одоо тэр шаарлага нийцүүлж бид энийг хийх цаг нь болсон. Би 20 хоногийн өмнө Франц улсад мал амьтны эрүүл мэндийн байгууллагын төв байдаг удирдлагатай нь уулзсан. Тэгээ Монгол улстай болоо эрүүл бүс байгуулах зүүн баруун хойд бүсэд эрүүл бүс байгуулах асуудлаа хөндөж тавьсан. Ингэхэд бол одоо бас нэгэн баяртайгаар 98 онд манай байгууллагад ирсэн. Анх удаа бас амбицтай саналд дэвшүүлж ийн амжилт хүсье гэж байна. Тэгэхээр энэ цаашдаа бол эрүүл бүс байгуулж ийж малаа тэнтер баталгаатай эрүүл болгож ийж дэлхийн мал эмтний эрүүл мэндийн байгууллагын хяналтанд ор. Дараа нь тэдний баталгаажсан сертификатын дагуу олон улсад импортер гарах одоо зөвшөөрөл гаргадаг. Энийг бид хангаж ажиллах хэрэгтэй. Энэ асуудлыг эрүүл үсийн талаар бид нэр бодлого болгож одоо ажиллаж байгаа. Хүнс төдөө хөнгөлөрийг энийг байнгын хороон дээр дараа нь бүр тодорхой дэлгэрэнгүй та бүхэнд бас танилцуулах юмаа гэдгийг бас хэлэх байна. За ковотыг хүнсний аюулгүй байдлын үндэсний зөвлөлд гэдгийг бол одоо миний би ахалтдаг сайдын хувьд бол үнэхээр бид нар үхрээс босд адуу хонь ямаа тийм ээ бүгдийг нь ковотгүй болгосон. Ковот гэдгийн цаанаас хүн суртал байсаа гэдгийг хэлэх байна. А үхэр бол манайх бол 70 сая малтай мөртлөө 5 сая хүртээ. Тэгэхээр энэ за болорчноо сайдд нэмж өгье нөгөө мал хөлөөр гаргах гэт нилээд асуултад асуусан байна. Ер нь экспортод мах гарахтаа дэлхийн мал амьтны эрүүл мэндийн байгууллагын хяналтаар зөвшөөрлөөр ингэж гаргадаг гэж хэлсэн. Гэхдээ хоёр орон ингэж нөхслөө тохирвол ингэж гаргаж болдгийг. Тийм учраас хятадын талтай бас ингэж нөхслөө тохироод мал амьдар гаргахыг одоо зарим компаниуд маань хийсэн байгаа. Энийг бол урд өмнөх сайдын үед шийдвэр гаргаж 2-3 жилийн өмнө шийдвэр гарсан байгаа. Ингээд дорногоо тодорхой хэмжээний 20 цэрийн бүс байгуулт амдаар нь 45 хоног одоо эрүүлжилх үйл ажиллагаа явуулаад ингээд амдаар нь гаргаж эхлээд байгаа. Энэ жилийн хувьд бол ган ачтай байгаа болохоор одоо бидний махаа бүхий л боломжоор нь гаргахаас өөр арга шалтгаан байхгүй. Мэдээ цаашдаа бол бид нар бол дандаа малаа хөлөөр нь гаргаад байх асуудал бол тийм оновчтой биш ээ. Нэм үртгшин гэсэн үйлдвэрлэл. За итэр утгшүүнд тодруулъя. Ер нь тэгээд тэр нөгөө малыг хөлөөр нь гаргахад нэмээ өртөгний тал дээр бас дараа нь дахиад нэмээд тайлбарлачаарай. За ковотгүй болгож байгаа тэр бол бас үдэ аж ахуй яамнаас хийж байгаа шинэлэг зүйлээ гэж ингэж бас харж байгаа. Олон хүмүүс бас боломжийг нээж өгч байгаа гэж ингэж бас бодож байгаа. Ер нь аймаг сумаараа эрүүл бүс болох юм одоо бас бололцоо байдгүй. Ялангуяа малын үлийн татвараар 8 төрлийн
одоо үйл ажиллагааг санхүүжүүлэхийн дотор мал эрүүлжүүлэх гэдэг том одоо бас бүлэг орцсон явж байгаа. Тэгэхээр аймаг сумдууд энэ малаа эрүүлжүүлж мал өвчингүү бүс болгох энэ том зорилт тавиад ажиллах болцоо байгаа юу? Заавал одоо аймаг дотор нэг бүс нутаг зааж ээж тэрийг одоо вакуум зүүлж ээж ингэх юм уу гэдэг дээр би тодруулах авмаар байгаа юм аа. Хоёр дараагийн нэг зүйл бол энэ арьсширтай холбоотой асуудал. Үнэхээр Монгол улс 20 сая арьсныхаа 8-9-ыг нь боловсруулад 12 саяыг нь хайж байгаа гэж надад хөдөө аж ахуйн сайд Мэндсайхан сайд багта тайлбарлаж ирсэн. Тэгээ одоо ингээд аваад үзэх За Идэрбат гишүүнд дахиад 1 минут өгье да. Би уулын автомат нэг. За. Малын энэ бүтээгдэхүүн яагаад одоо экспортод гарахаа болцсон бэ гэдээ ингээд судлаад үзсэн чинь 2013 онд энэ арьс ширний үйлдвэрлэл дотоодын үйлдвэрлэлээ дэмжнэ гэд стандарт тогтоогод ингээд өгсөн юм бэ. Тэгээ энэс болоод нөгөө арьс шир маань гарахгүй өнөөдөр 10 жил болсон чинь нөгөө арьс ширээ боловсруулж байгаа тоо маань энэ 2021 оны тоогоор жилийн эцсийн тоогоор 4.5 сая арьс л одоо боловсруулаад тэгээ одоо хөдөө аж ахуйн сайдын хэлж байгаагаар бол 15-6 сая нь одоо ингээд хаягдаад байна л да. Тэгэхээр сая энэ хөдөө аж ахуйн салбарын тэр дундаа арьс ширний үнгүүдэд хаягдаад бүр зардал гаргаж болж байгаа энэ зүйлийг орлого олгох за дотоодын үйлдвэрлэлийн энэ хооронд энэ 20 сая арьсаа боловсруулах хүчин чадалтай болгох ийм одоо бас бодлого юм байна уу. Тэгээ нэг л өглөө хаагаал нэг л өглөө нээгээд ингээд хахаар энэ салбарч нь өөрөө бас их төвөгтэй байдалд ордог болтой юм аа. Нэг л өглөө арьсаа хаагаал боловсруулнаа гэсэн 10 За боловсруулсан сайд хариулъя. За дэлхийн мал амьтны одоо эрүүл эндийн байгууллага гэж Франц төвтэй байгууллага байгаа. Тэдний шаардлагаар бол бас хэтэрхий баг газрыг бол одоо бүс гэж нэрлэдэг юм билээ. Томоохон хэмжээтэй байж бүс гэж нэрлэдэг. Гэхдээ бидний бол одоо зүүн баруун ингээ хойд бүстэй ингээж эрүүл бүс байгуулах гэж байгаа гэдгийг бас үнэхээр зөв зөвтэй асуудал байна. Ер нь улс орн бүхэлдээ танаах битгий танаахаас баг одоо нутаг орнтой газрууд бол бас улсаараа эрүүл бүс болж чаддаг юм аа. Яагаад гэвэл хүний хөдөлгөөнтэй холбоотой бас гадны дотны хөрш одоо улсуудын малын бас байдлаас нь тэр шалтгаал өвчний байдлаас шалтгаал болж чаддаг юм аа гэж хэлж байна. Тэгэхээр тодорхой хэмжээнд эрүүл бүс болохгүй бол их томоор болгоно гэж байгаа хугацаа алддаг ийм гашуун дөрчлөгийг бид нар баруун 7 аймгийн эрүүл болгоно гэдэг чинь 1 жил яаж байгаа л 5-6 жил байж байгаа л эрүүл бүс болох чадаагүй угаасаа тэр нөгөөд эрүүл бүс чинь зүгээр болгоно гэж хэлэх биш байгалийн тогтцыг ашиглаж мөн одоо зарим гадраар нь ингэж одоо хашаа тусгаарсан хашаад ингэ татж яж гол замууд дээр пост мал эмнэлгийн пост ажилуулж яж тэр рүү дураараа мал оруулвал бүр эрүүгийн харьцах хүлээг хүртэл тийм нарийн дэг журамтай байхгүй. Тэрнээс ч одоо зүгээр нэг ийм гадрын эрүүлгээд ингээд энийг шаардлага нийцэхгүй тэрийг эрүүл гэж итгэхийн чарга байхгүй. Эндээс гарч байгаа мах одоо эрүүлээ гэж тэд нар бол бос импортлох шаруудад зарлж чаддгүй мэлээ гэдэг юм. Тэгэхээр бид нар болвол баруун гурван аймгийг гэж заасан байгаа. Баруун гурван аймгийг. Аа мөн хөвсглийн 6 сум, хөвсгөл нуурын зүүн талын 6 сум тэгээ болгоны тишг гэж оруулсан байгаа. А зүүн талдаа бол халах голын халах голсон бол 330 сумаас хамгийн том нутгтай өвс хамгийн өтгөн ургадаг. Тэнд бол компактны бүр 100 мянган үхрийн аж ахуй гэж өндөр өвстэй гэж яасан байгаа. 100 мянган үхрийн аж ахуй байгуулахын зэрэгцээд сумын өөрөө эрүүл болгож яаж тэнд дотроо байгуулах гэсэн ийм төлөвөөтэй ажиллаж байгаа. Сая бас бид нэр 2 хоногийн өмнө манай байнгын хорооны 4 гишүүний хамт би халах гол яваад ирлээ. Үнэхээр өвснө гэдэг нь өвдгөр татсан байгаа. Тэнд бол ерөнхийдөө бол бид нэр одоо гадраа хаана байгуулах гадраа одоо товлцчихсан ийм одоо ажил хийгдэж байгаа. Тэнд одоо эрүүл бүсдэр одоо мал махны чиглэлээр ажиллах энэ компаниудыг бол 12 сар дотор багтааж сонгон шалгуулт хийх ийм бодолтой байгаа. Ер нь эрүүл бүсийн талаар бол мал амьтны 20-с эрүүл бүсийн талаар бол байнгын хороон дээр бол дараачийн 3
байнга хорон дээр бүр нэг танилцуулга хийе гэдэг бас хэлмээр маш сонирхолтой энэ дээр бол бас асуудал юм а гэдэг бас хэлий. Бид нэч бас ингээд бас явж яаж бас сая үзэсгэлэнд орж яад франц явж яад бас зарим юм ийг мэдэж бас их энэ үсээ байгуулахад бас одоо ол замхтай байлаа гэж бас болзуурах жайлаа гэдэг бас хэлэх байна. За ер нь яг төлөөрөө 20 сая мал энэ жилийн хувьд төрсөн уучин 10 гаруй энэний хэмжээгээр л яриад ярьж байгаа. Тэгээд яг бодтой бол нэг хонь ямааны бас богийн ярьс бол нэг 8 9 ширхэг 10 арай сая хүрхгүй толгоо гарах гарж байгаа гэсэн ерөнхий судалгаа байна. Үхрийн ярьс бол нэг 6 700 мянгаас илүү гардаг юм байна. Тэгэхээр бид нэр яагаад үнгүүдсэн бэ гэвэл дандаа түүхийгээр нь хөрш орнууд руу гаргаж ирсэн. Ковидын 2 үед хил хаагдхад тэгэл үнгүүдэд нам болсон. Тэгэхээр үндэсний үйлдвэрлэл хэрэгтэй ямар ч үед одоо хэрэгтэй маань гэдэг нь сарвалж байгаамаа. А бид